дуусаад эцэг чинь санхааны нэгэн үедээ ಈ хүмүүс та бүхэн болж байгаа баяртай та бүхэн дэмжүүлье. Энэ мантагийн чүнжтэй бусдаасаа төрүүлж асаж бусдаа дагуулдаг хүмүүс хэлдэг. Гэтэ бусдаасаа төрүүлнэ гэдэг бол хилтэй асаж үргэлжлэх чухал биш. Урд нь асаж авах чухал. Тэгэхээр нэг асуучихсан бусдаас төрүүлж явж байгаа. Тэр нь зогсохгүй байгаа. Тэгэхээр амралтын өдөр бусад хүмүүс амарч байгаа та бүхэн энд тэдээс яриа сонсож ирсэн та бүхэн бусдаас нэг асуулт төрүүлж асууж энэ асууж байгаа хүмүүсээс өнөөдөр бидний та бүхэн үрж байгаа энэ санааг цааш өөрсдөө тусаж аваад цааш түгээр угаар гэж тааж байна. Тэгээ би бас яг шилжилтийн насны үед Монгол бас шилжилттэй үед дамжиж өгсөн шилжилттэй хийгдсэн гэж байна. Тэгээ тэр үед олон үйлдвэрүүд нэр таалаг болоод үйлдвэр зогсож ирсэн. Тэгээ тэр үед би Монгол улсын бол яг их бодоо бол жоохон хэрэглэж бас болцсон байна. Бид үйлдвэрлэж бас болох юм стаа байна гэж бодож. Тэгээ одоо ч гэсэн таг жоох бидний бүх бараагаа болж чинь бид бол хэрэглэж бас. Үйлдвэрлэж болохгүй л яаж. Гэхдээ үйлдвэрлэж бас болно гэдэг нь өөрөө зорилт нь өөрөө ойрын зорилт. Бидний дараагийн том зорилт бол дахиад нэг том алах зорилт бол бид нэр инновацыг бүтээлч болох хэрэгтэй. Тэгээ бүтээлч болох нь бол иргэд нь өөрөө бүтээлч болох хэрэгтэй. Тэр өнөөдөр миний ярих чад та бүхэнд бол мэдлэг яаж инновац болох вэ? Яаж шинэ мэдлэг, шинэ технологи бүтээх юм бэ гэдгийг танилцуулах гэдэг. Тэгээд гурван нэг зүйл тавчаа яч та бүхэн бүтээл хэлж байгаа. Нэг нь Эйнштейн. Эйнштейн шинэ мэдлэг юу болж байна? Шинэ мэдлэг бүтээдэг. Дараагийнх нь бол Тесла. Тесла бол мэдлэгийг хэрэглээ болгож шинэ технологи зохион бүтээх хүч. За гуравт нь Стив Джобс. Стив Джобс гэдэг бол хүнд хэрэгтэй бий болж байна. Тэрийг хэрэглээд байна. Тэр яг зөвхөн товчондоо харах бол юм л үгүй юм л та. Чи аль улсын баялаг зараад шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт хийгээд шинжлэх ухааны үр дүнд мэдлэг бий болдог. Аян судалгаа хийлгээр цаашаа технологи болдог. Технологи гэдэг бол мэдлэг яаж хэрэглэхгүй юм. Аян цаашаа инновацны өөрөө бослоод инновац бүтээгдэхүүн болж игээд баялагийг ингээд дараагийн баялсан баялагын дараагийн их хэмжээний хөрөнгө оруулалтыг шинжлэх ухаанд оруулах юм шиг энэ стратегигээр улам хөгжиж байна. Энэ технологи бүтээх юм их онцлогтой очиж. Орж хийлээ цагааг болж маш өндөр хурдтай хөгжиж чинь 24 цаг 7 хоногор зогсолтгүй. Дээрс нь үндэстэн давсан корпорац гэсэн. Тэгээд тэгэхээр энд биднээс илүү их өөр юм шаардаж ирж байгаа. Илүү их хурд шаардаж. Тэгвэл биднээс юу шаардаад байгаа юм бэ? За дараагийн нэг бидний авч үзэх юм ажилтны төвчөр үүсгэж. Тэгээ ажилтны төвчөр үүсгэхийг яагаад бидэнтэй холбоотой байгаа юм бэ гэж. За энэ зүйл ажилтны төвчөр үүсгэж нэвтрүүлж ирчихээ. Эхлээд бол за усны энэ механизм орж ирснээр хүний үйл ажиллагаа хөнгөлөлтөөр бүтээмж дээрсэн. Гараа идэв байсан юм механизмаар хийгддэг. Энэ бол нэгдүгээр үүсгэл. Хоёрдугаар үүсгэл нь нэгээр нь хийдэг байсан бол харилцаагаа хийхэд бөөнөр үлдвэл. Тэгвэл илүү хурдан хийж чаддаг гэсэн. Гуравт нь нөгөө автоматар хийж чаддаг гэсэн. Одоо төвдүгээр үүсгэл гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ автоматар хийжсэн үйлдвэрийн ажиллагаа нь өөрөөсөө бие хоорондоо холбогддог дээрх нь экспертийн төвчний удирдах гэж байна. Өөрөөс тухайн ажилтдаг байсан бол илүү одоо оюунлаг удирдлага бий болох. Илүү ийм ч учраас яг дөрөвдүгээр ажилтны дөрөвдүгээр хувьсгалын цөм технологиг юу гэж ярьж байгаа юм хийн зоён босдод таалаад. За тэгвэл энэ бол ирээдүйд би бас гайхсан байна. Тэгээ ажилтны дөрөвдүгээр хувьсгалаас бид ямар нөлөө оруулах юм гэхээр бидний зарим их ажлын байрууд бидний хийдэг байсан нэг машин хийж байгаа. Тэгвэл бид нар өөр юм хийх хэрэгтэй болж байна. Машинаас илүү их юм хийх хэрэгтэй болж байна. Тэг хүн машин ясаа юм? Машин хүн сурч чаддаг ясаа. Гэтэл одоо машин сурч чаддаг болох гэдэг. Тэгвэл би тэрнээс илүү яаж уншаа асах вэ гэдэг. Энд бидний хамгийн том сорилтоос одоо. За тэгэхээр энэ бас тэсгийн эдгээр формоос гаргасан 21-р зууны иргэн хүнд ямар чадвар шаардах хэрэгтэй байна. Хамгийн тоо түвшингийн стандарт суур шаардлага. Иргэн бүрний шаардлага. За тэгээд энэ дээр мэдээж та бүхэн тайлбарлах хэрэгтэй. Та шинжлэх ухаанд нэмэгдэлтэй байх хэрэгтэй. Дээрээс нь мэдээлэл харьцаалгын технологи нэмэгдэлтэй байх хэрэгтэй. Санхүүгийн нэмэгдэлтэй байх хэрэгтэй. За тэр чадамжтай юу яриад ирэхээр ихэнд нэг хоёрыг хараа.
Эхнийг нь заавал шүүмжлэх сэтгэлгээ бий болж ирсэн. Зарим хүмүүс бол шүүн дугаах сэтгэлгээ. Өөрөөс асуудлыг ойлгох шиг. Яагаад ингэж байгаа гэдгийг мэдчих чадвар. Хоёрт нь бүтээлч. Бүтээл сэтгэлгээ гэдэг юу гэхээр яагаад ингэж байгаа бол энэ ямар шийдэл байж болох вэ? Гарцыг олдог. Ийм учраас энэ хамгийн чухал. Гэхдээ энэ бол нэг үнэ юм. Гэтэл дараагийн чадвар нэж. Би хүмүүстэй хамтарч хийх ёстой болж байна. Ганцаараа юм хийх ямар боломжгүй болсон. Хамтарч байгаа бол хамтрах чадвар. Дээрэс нь хайцах чадвар. Би өөрөө хийж байгааг бусдад ойлгох ёстой, бусдыг хийж байгааг өөртөө ойлгох ёстой. За юм чадвар. За дээрэс нь тайван зүйл шат, илүү солиж байхыг шаардж, санаачтай байхыг шаардж. Дээрэс нь энэний зүйл төргийг төлбөртэй. Төлбөртэй дээр зорилготой үйлчлээд тууштай байх гэж. За тэгээд төрөг чадвартай мархалтай юм чадвар байна. За энэ ажилтны төвдөр урсгалаас үүдэн гарч байгаа бас төрөний чадварууд. За энэ хаалцаач нэг уншаад явах. Нэгүцээс бидний таны мэдхүү юм уу шалтгаалж байна. Хамгийн ихний нь сад. Би машин эсрэг маргааш хэсэг хугацаанд дараа буцааж хийж чадчихвал энэ бол хамгийн доод биш. Тэгвэл дараа нь ойлгож игүүлэхгээр би сонссон юм аа өөрийгөө тайлбарж чадчихвал энэ ойлгоцсон. За тэр хэрэглэгдэн болохсоо дараа нь үлдэх болохсоо хамгийн дээд нь бүтээх чадвар. Тэгээ энэ бүх үе шат явж хүн шинэ нэг бүтээдэг. Шинэ шийдэл олдог, шинэ гарц олдог. За тэгэхээр түрүүний бичээд шүүмжлэх сэтгэлгээ, бүтээх сэтгэлгээ. Энэ хоёр яагаад гэж холшиж юм бэ гэж. Түрүүн бичсэн аливаа асуудлыг яагаад ингэж хоёр дучин шалтгааны олоход хүний зүүн тарих буюу шүүмжлэх сэтгэлгээ хийдэг. Нөгөөх нь гарцыг олоход бүтээх сэтгэлгээ хийдэг. Гэтэл бүтээх сэтгэлгээ илүү хүний баруун тарихтай холбоотой. Баруун тарих гэдэг бол урсгалтай холбоотой яваад байдаг. Яагаад урлаг юм чухал юм бэ гэж. Технологийн газар дандаа яагаад урлаг гэдэг юм бэ гэж. Тэгээ урлаг гэдэг бол хүн өөрийнхөө төсөөллийг буусгах хэлбэр нөө. Би машинаас ядарч байгаа хамгийн чухал юм би төсөөлс хязгаарлагддаг. Тэгэхээр шүүмжлэх сэтгэлгээр яагаад гэж бодож орчих юм бол одоо маш олон гарцуудыг ярих хэрэгтэй болдог. Ямар шийдвэр гэж байна. Энд дээр би маш их төсөөлтөөр хэмж хязгаарлагдахгүй олон шийдэл гаргаад тэрнээсээ хамгийн оновчтой сохох хэрэгтэй болдог. Тэгээ урлаг яадаг гэхээр хүний төсөөллийг буусгах хэрэгтэй. Би зурж боолгож болно. Хөгжим зохиож боолгож болно, жүжиглж боолгож болно, шүлгэж боолгож болно. Өөрөөр төсөөлөл боолгож байна. Тэгэхээр урлаг гэдэг бол хүний төсөөллийг сайжруулах. Төсөөлөл сайжруулах гэдэг хүн илүү нөгөө гарц шийдлийг олоход хязгаарлагдахгүй өөрөөр шийдэж чаддаг болно. Тийм учраас миний баруун зүүн тарихыг зэрэгцүүлэх ёстой. За дараа энэ нэг мэдлийн пирамид гэж байна. Тэгээ хамгийн сүүл бол өгөгдөл. Тэгээ өгөгдлийг боловсруулж чараад мэдээлэл болдог. Мэдээллийг цэгцэтгэхээр мэддэг болж. Бидний мэддэг ингэж бий болж. Тугаас мэддэг бол харин англиар бол wisdom бий бол цэцгэж орчуулдаг. Цэцгийн үг гэж бол wisdom гэж. Тэр урд хүмүүс хүний төлөө явдаг гэсэн хэрэг мэдээллийн төлөө ийм мэдээлэлтэй тэр хүн даваа талтай байсан. Одоо асуудал юу болсон гэхээр өгөгдлүүд нь байвал би түрүүлээ боловсруулчих. Тэр боловсруулах чадвартай болчиход би заавал хүний мэдээллийг хүлээхгүй өгөгдлөө боловсруулаад би түрүүлээд бүтээлд орчих. Тийм ч бас мэдсэн баялаг гэдэг. Тэр өгөгдөл баялаг гэдэг. Тэр одоо өгөгдлийн цаас байна. Тэр өгөгдөл хэрэгтэй болчихгоо одоо яаж нэг IoT юмс интернет гэдэг чинь би юм болгоныг хэмждэг болъё. Тэр болгоны өгөгдлийг авдаг болъё. Энийг боловсруулж чаддаг болох юм бол би бол илүү их шинжлэх ухаанчаар шийдвэр боломжтой болж байна. За тэгэхээр Монголд өөрсдөө их юу алдсан юмстэй. Өргөн саалтан бид нар мэдлэгийн өөрөө сонь сайхан юу юм гэж байна шүү. Ятатын хоол идсэн гэж үнэлдэг билүү. Ярьдаг шүү дээ. Тэгэхээр Монголд өөрөө мэдээллийн төлөөс их юутэй явдаг. Мэдээллийн дэмдээ төгөөдөг. Мэдээлэл холоо ихээр мэдээс сонсох гэж хүлээдэг юм аа. За тэгэхээр дараа нь. Тэгэхээр шинжлэх ухаан гэдэг бол яагаад гэдэг хариулт мэддэг болтой. Тэгвэл хамгийн дахиад нэг чухал юм наав хаав гэж юм. Тэгэхээр наав хаав гэж юу гэхээр юмыг яаж хийх үү гэдэг хамгийн чухал нэгэн болж. Тэгэхээр наав мастер бол наав авдаг болж. Тэгэхээр мастер гэдэг бол юмыг яг цаад наав хоёр мэддэг юм. Тэгэхээр наав гэдэг хоёрын жишээ хэлдэг юм л. Нэг нь бодлоо болсон гэж. Тэгээд маань
хатсан тахар сааж унаад байдаг. Багшийн зүгт өгөрөө. Яг адилхан хатасаа яг адилхан тахар авч. Тэгээ багшаас асуусан чи өөр ажил хийв. Ажилсаар хагаад олж мэдсэн чинь юу гэхээр бодцоос хатас авдаа тусах гэдэг юм шүү. Тэр чинь хатас авах газар олдохгүй дээ шүү. Амдаа зам мэдээж шүстгэхэр зэрэг барьцсан салахгүй. Юус ялгаа нэг. Дахиад орсууд хаан хайсууд хөлдөрсөн орж ирж. Тэсний хаан хайсууд хөлдөр орж ирсэн нөгөө судалсан чинь нөгөө агил мэрэгчдийн дүр дүгээр судахаар байдаг. Яг араас нь очиж судахаар авчиж хийгээд орсууд байгаа. Тэгээ орсууд чинь орж ирсэн. Тэгсэн чинь судахаар давж хийхээ нэг шигшиг юм. Тэгээ яа тэр энэ зүүжийн хооронд тунавцсан байвал зэгсүүжийг тойлтон хий орчмол гар. Юуртөө ялгаа нэг. Та нар хичнээн Япон, Герман машинаа нөгөө бодсон юу хамаагүй. Бусад бүх юм бараг дондоо байгаа. Ган хэдэн градус сайлуулах юм уу? Яг чамны ялгаа юусаа шүсдэг зэгсүү өдөөс гарч байгаа. Тэр бид нэр тэр бол бицүүнийг баац гэж байна. Би бүхэн ч гэсэн тэр болж хэлээ. Тэгэхээр хүн мэдлэг болж байгаа юм лөө. Энэ яагаад гэж наа хог болж нэг юм лөө. Бүх юм юунээр бодгоохоор асуулт нэг болж. Яагаад гэсэн. Тэр бид хамгийн одоо зүгээр залуучуудын дутагдлаас асуулт асууж байна. Зөв асуулт асууж чадахгүй хизээч хэрэгтэй хариулт авахгүй. Хэрэгтэй хариулт авахгүй хизээч шийдсэн шиггүй. Тэгэхээр шийдэх боны тань мэдлэгтэй болгож ирсэн. Яагаад ингэж байгаа болов? Хүнээс асуух, өөрөөсөө асуух. Асуултаа зөв тавьчих юм бол цаашаа үзүүлж авч үзэх хүн зөв зохиолтой байна. Зөв бол хэрэгтэй юм авч чана. За та бид нар юу гэж? Энэ зөв дэваа гэж. Гэтэ Монгол эрсдээс ураацтай хөдөөгөр ганц хэрэг байна. Энэ хайр асуултаа бол яах вэ? Би уцаа ямар мөчлөөр бодож чадахгүй дэлгүүрээс юм бодож авч байна. Би асуудлаа өөрөө шийдэж. Энэ бол бидний онцтой. Гэхдээ өөрөө шийдэхдээ тэр хүн хүрээдээ шийдэж байна. Галмаас биш. Ядууд тэр газар чадчих. Тэгэхээр бидний онцлог бол бид яаж игээд асуудлыг шийдэх чадвар вэ? Одоо энийг харин дэлхийн асуудал, хүн төрөлхтний асуудлыг шийдэх болчвол бид нэр хүн төрөлхтөнд технологи өөрийнхөө мэдлийг хойно болж байна. Тэгдэг тоохын гал бид нар яах вэ гэж. За энэ тооцоогоо энэ бол та жоохон юу ордны өмнөөс олж байгаа шпос гэж байсан. Тэгээ шпос яагаад ингэж ажилттай байсан гэхээр онцгой юм. Шпос пирамид үстэй байсан. Шпосын юу гэсэн комиссиос гэхдээ бүх орлого сайдын ажилтны өөрт байсан бүх ардны депутатуудын орлогч одоогийн иргэдийн төлөөлөгчдийн орлогч даргын ажил үйлдвэрийн хувьд энэ шпот гэж зүйл байна. Шинэ бүтээл оновчтой санаачлал гарах. Тэгээ бүх байгуул хэлцэд хүмүүс байсан. Тэгээд энэ үедээс бүхэн ажил дээр шинийг санаачлахыг бодож ирж байгаа. Тэр хүн ажил дээр шинийг бодоод нэвтрүүлчихвэл тэр хүн шагнуулсан хамт олон шагнуулсан мөн. Тэгэхээр энэ өрнөсөн учраас 80-аас 90 он хүртэл 20 мянган шинэ бүтээл гарсан тэрний 90 гаруй баг бүгдээр шахав. Авшрал тавьсан. Хэрэглээ нэвчсэн. Тэрнээс хойш инээс 20 метр 20 дахин баг гарсан байлаа яг нэвчсэн юм шиг. За энэ дагаад яг нөгөө хосод залуучуудын хэрэглээсэн зэлдэл залуучуудын техник бүтээл энэ нэвтрүүлсэн. Энэ нэвтрүүлсний дагуу залуу техникч ордог аймагуудад залуу техникч станц за тэгээ залуу техникч сэтгүүл маш олон зүйл болсон. Энэ залуу зохион бүтээгчдийн сэтгүүлийн 86-ны дугаар. Тэгээд зохион бүтээгч улдаанад төрдөг. Тэгэн дээр шинэ бүтээлийнхаа тоогоор Япончууд бусад капиталист бусад гадны орнуудаа хол тэргүүлчихжээ. Яагаад гэвэл энэ хүмүүс 10 жилдээ юунд дандаа ингэж уралдаан зохион байгуулалт юм байна. За тэрний дагуу бид нар бас үндэсний олон нийтийн телевизтэй авч залуу зохион байгуулагчны нэвтрүүлэг хийсэн. Энийг Улаанбаатар бүх аймагуд хийсэн, Улаанбаатар Хөх хотод бас хийсэн. Тэнмээр амжилттай хэрэгжсэн төсөл энэ төслийн үрээнд олон залуучууд шинийг бүтээх, шинийг санаачлахыг зорддог болсон. За Монгол Улсын их сургуультай бас бидний багш оюутны гарааны бизнес гэдэг багш оюутнууд хамтдаа шинэ санааны төлөө уралдах ийм арга хэмжээ хийсэн. Энэ маань бас амжилттай явж байгаа. Ирэх жил бид нэр Японы, Германы, Монгол тэгээ бас ганц нэг улс нэмэгдэж магадгүй энэ улсын оюутнуудыг авчираад хөдөө гаргаад тэн технологийн ямар нэгэн асуудлыг ягаад хамтдаа нийлж асуудал шийдэх чадварыг суулгаж байгаа. За тэгээд эцэст нь бид нар яг критик масс гэж байдаг. Цөмтөр. Яг тухайн масс үсгээд тэсэлд өгдөг.
Тэр үрэнд маасандаа хүрэхгүй бол тэрсэлд өгдөггүй. Зүгээр л тэн дээр байна. Тэр критик маасанд үржиж тэрсэлд өгдөг. Тэгэхээр яг тодорхой асуудлаа төвлөрүүлж чадах юм бол энэ критик маасны үүссэн тохиолдолд их тесрэл болдог. Их тесрэлд их өсрөнгөө хөгжлийг авчирдаг. Энийн нэг жишээ энэ Монел тав харж байгаа 80 оноос Монгол улс бодлоготойгоор электроникийн хүмүүсийг бэлтгэж ирсэн. 85 оноос энэ хүмүүс сугалсан. 88 онд харж байгаа 88 онд өөрийг санхүүжилдэг болсон. Энэ дээр жигээр бол дотоод болон гадаадад алдартай болжээ. Энэ бол бидний амжилт. За тэгээд эцэст нь Сүхбаатар жаншны бидний бас эв санааллаа нэгтгэж нийт нэгэн зөв зориглон хөдлөөс үл хүрэх газар үгүй бөгөөд мэдхгүй чадахгүй бол үгүй болж цэнгэлийн малаа болж болохыг дан гац бидний чин зориг мэднэ. Чи зориг мэднэ. Тэгэхээр амжилтын үндэс бол итгэл, сэтгэл, зүтгэл. За баярлалаа.